Иргэн зөвшөлтэй цагийн үрд мэдээллийн хөтөлбөрөөр соёл урлагийн булан гар үргэлжилж байна. Хүндрэлтэн өмнө нь төсөөлж байгаагүй гинтийн сорилттой нүүр тулж байна. Нийгмийн эдийн засаг соёл урлаг гэд бүхэл салбарт шин тохироолох шаардаж байна. Энэ удаагийн соёл урлагийн булан гараа бид кино урлагийн салбарт тулгарсан сорилт боломж гарц шийдлийг онцлон хэрэгжүүлтгэлээ. Студид мэдээллийг сурвалжлагч Уян үргэлжлүүлэн хөргнээ. Орой мэдрэгээ. Орой мэдрэгээ. Тэгэхээр яг энэ кино урлагийн салбарт гарсан энэ хугацаандх алдагдлыг тооцоолох юм бол ер нь хичнээн хэмжээний дүн мэдээ сонсогдох бол. Тэгэхээр цар тахлын хөл хорооноос олж дэлхийн олон улс оронд кино үзэр олон нийтийг хамарсан үйл ажиллагаанууд цуцлагдаад байгаа. За хятад улсад л гэхэд 70 мянган кино театр үүд хаалгаа барьсан бол Франц улсад 6 мянган кино театр үзэгчгүй олж 200 орчим кино зураг авалтаа тодорхойгүй хугацаагаар хойшлуулад байгаамаа. За цаашдаа санхүүгийн энэ алдагдал кино урлагийн салбарт улам нэмэгдэж 17 тэрбум долларт хүрнэ гэсэн тооцоолол байгаа юм. За манай улсад ч гэсэндээ үзэр үйлчилгээний газруудад хөл хорой тогтоосон нийслэлийн хэмжээнд 11 кино театр байдгаа. Тэд сүүлийн 3 сар гарын хугацаанд үйл ажиллагаа явуулаагүй байна. Кино театрын орлого тухайн үед одоо 1 сарын 27-наас хойш буурсан учраас бүх ажилтнаа бол бас цалинжуулах тодорхой хэмжээний тэтгэмж өгөх бол үнэхээр боломжгүй. Театр маань өөртөө ч гэсэн аж ахуй нэгж маань өөртөө гэсэн маш одоо тампуурлын одоо шат тийм хөө эрсдэлтэй байсан учраас тэгээ яг энэ хугацаанд бол яг мэдээж манай компани групп компани нэг салбар компани. Тэгэхээр дотоод та бас салбар компаниуд одоо өөр ажлын байрт бас зуучлах төр одоо ажиллах ийм хөө зохицуултыг бол баг хэмжээгээр хийж байгаа. Гэтэ мэдээж бүх ажилчтай бол бид нар бас ажлын байраар хангах одоо цагийн ажиллаар хангах үнэхээр боломжгүй байдаг. Тэр энэ дээр бас нэлийн хүндрэл бишэлүүд бас гарч ийн. Нэгэнт театрыг зорч чадахгүй болсон дэлхийн үзэгчд гэртээ телевизийн хөтөлбөр стриминг үйлчилгээнд илүү анхаарал хандуулж байна. Үүний нэг бодит жишээ бол Netflix компани 2020 оны эхний улиралд төлөвлөсөн захиалагчдынхаа тоог 2 дахин нэмэгдүүлж, хувьцааныхаа ханшийг өмнө байгаагүйгээр өсгөж чадсан явдал юм аа. Монголын үзэгчд ч мөн адил сүүлийн саруудад IPTV болон OTT-д төвлөрсөн видео контентуудыг төлхөө сонгож байна. Хандлт бол мэдээж маш их нэмэгдэж байгаа. Хэрэглэгчд маань гэрийнхээ өрхийн интернетийн хурдыг нэмүүлээ. Багцаа өсөж байгаа хандлага бол маш их байгаа. Дээрээс нь бол яг хав бид нар бас төр засгийнхаа байгууллагуудтай хамтраад одоо энэ ганцхан Sky Media гэхгүй босоо дүүр оператор ч гэсэн энэ кино контентийг бол одоо үнгүү байршуулж одоо гэртээ карантинлэгдсэн байгаа хэрэглэгчдэд зориулад үзүүлэх юм арга хэмжээ 3 сарын 10-наас аваад явсан. За яг энэ дээр бол манай дээрхэд бол одоо 1.7 тэрбум төгрөгийн кино бол үнгүү хэрэглэгчд бол үзсэн юм дүр зөрөгтэй байгаа. Энэ нь бол одоо ердийн үеэс бол одоо бараг 300 дахин их гэх юм уу та тий. Кино үзэж байгаа. Мэдээж бас хямдруулсан кинонууд дээр бол бас үзэлтүүд нэмэгдэж байна. Sky Go-ийн үзэлт бол одоо Sky Media буюу өрхийн хэрэглэгчтэй харьцуулахад бол хамаагүй өндөр. Ер нь контентын үзэлт нь бол 4 дахин өндөр ийм статистик харагдаж байгаа. За энэ нь бол бас бид нар үйлчлэгээнийх нь өөрийн одоо онцлог юм байна гэж хараад байгаа. Нэг хоёрдугаарт бас коронавирус гараад хэрэглэгчдэд ийм хөл хөрөнд ороод контент үүсэх үзэлт бол огц юм нэгж байгаа талбатай гэж ингэж үзэж байна. Үйлдвэрлэл нь зовсонг байдалд орсон хэдий ч Монголын кино урлагийн зарим төлөвлөл шин менежментийг туршиж эхэлсэн байна. Жишээ нь энэ бол дижитал кино нэлт юм а. Дидис хэрэглэгчтэй өдөр нутаг болон нөгөө нэг гэр ороол гэдэг байдлаар нь ингэж оруулъя. За нөгөө талд IPTV хэрэглэж байгаа хүмүүст ингэж оруулъя. За тэгээ гадаадд байгаа монголчууд да гэдэг юм те. Тэр утгаараа шууд хүрэх нь аюу тум давуу тал болчихж байгаа кино театрыг бодвол. Нөгөө талдаа эргээд бид хэд одоо нөгөө нэг кино театрын билет тасалбар ингэ борлуулахад ингэ одоо хүүхд том хүн ингэ бүгд вэ ингэ нэг нэгээр ингэ тасалж авдаг байсан бол одоо л яг нөгөө гэр бүлэрээ яг нөгөө нэг хин төрөөсөө төлөөл яг бөөндөө үзэх нэг юм одоо бас давуу талыг бүрдүүлчих чагаа гэсэн. Орлогын хувьд болохоор зэрэг мэдээж хангалттай буурж байгаа. Тэгээд гэхдээ яг энэ удаадаа бид хэд нөгөө төлөлгөөгөө биелүүлээ. Одоо жишээлбэл яг төлөвлснээ дагуу уран бүтээлүүдэд үзэгчдэд хүргэе. Тэгээд дээрэс нь одоо нөгөө нэг энэ одоо дэлхийн даяараа энэ өвчин байж хахад заавал тэнд одоо бид хэд хүлээгээд яах вэ? Одоо энэ нэг болохоор зэрэг боломжтой сувгууд нь энэ байж хахад энэ дээр зөвхөн нөгөө нэг бид хэд нөгөө толгоёо ажиллуулж хүргэх асуудал болчиход байгаа юм л та. Энэхүү кино урлагийн салбарт том сорилт тулгарч олон зуун саяын алдагдал хүлээж байгаа ч эрсдлийн менежментэд энэ салбарынхан суралцаж байна. Бас зарим шин шийдлүүд ч харагдаж байгаа юм. Ингээд энэ удаад соёл урлагийн булан гараа бид кино урлагийн салбарын бодит байдал зарим гарц шийдлүүдийн талаар мэдээлбэлтгэн үргэлээ. Монгол